төрийн захиргааны төв байгууллагаас журмалсан журмын дагуу олгосон эрхийнх нь хүрээнд тусгай зөвшөөрлийн дагуу зөвшөөрлийг аваад ингээд самрыг бэлтгэх шаардлагатай. Хэрвээ энэ самрыг түүж бэлтгэхдээ зөвшөөрөл аваагүй тохиолдолд за эрүүгийн хуулийн тусгай ангийн 24-р бүлэгт хүрээлэн байгаа орчны журмын эсрэг гэмтрэгийг хуульчилсан байдаг. За энэ 24-р бүлгийн 24-ийн 8-р зүйлийн 1-р хэсэгт зохиогч зөвшөөрөлгүйгээр байгалийн нэг ховор ургамлыг түүний нийт эрхтэн үрийг түүж бэлтгэсэн тохиолдолд за 5401 буюу 5,400,000 төгрөгөөс 27,001-тэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгох эсвэл зорчих эрхийг 1 жилээс 5 жилийн хугацаагаар хасах эсвэл 1 жилээс 5 жилийн хугацаагаар хорих ял шийтгэхээр ингэж хуульчилсан байгаа. Тэгэхээр иргэд маань за төрийн захиргааны төв байгууллагаас хугацаа тогтоож өгч байгаа самрыг болц гүйцсэн үед түүж бэлтгэх ахуйн зориулалтаар иргэнд аж ахуй нэгжид гэдэг сая энэ мэрэгчлэгтэнүүд хэллээ. Энэ цаг хугацаанд нь ингэж түүж бэлтгэрэй гэдгийг одоо анхааруулж хэлэхээр байна.